үзэгчдээ MBC-ийн мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулна. Үс аймгийн засаг дарга тэтгэлэг гардууллаа. Тогтвортой хөгжлийг хангахад жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгчдийн оролцоо хилэл зүйлэг зохион байгуулагдлаа. Хоггүй цэрхэн Монгол аяны хүрээнд 387.7 га талбайг цэвэрлжээ. Next Electronics дэлгүүрийн шинэ жилийн урамшуулалтаа суглаатаа худалдаа үргэлжлэж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарал хандуулна. Мэдээ эхлэж байна. 2017 оноос эхлэн аймгийн засаг дарга Бат сайхан жил бүр орон нутгийн сургуулиудад суралцдаг оюутнуудад тэтгэлэг олгосоор ирсэн. Энэ жил ховд их сургууль болон ховд коллеж, анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн Говьалтай аймаг дэх салбар анагаах ухааны сургуульд суралцдаг оюутнуудад тэтгэлэг гардууллаа. Аймгийн засаг дарга жил бүр орон нутгийн ихтэй сургуулиудад урлаг спорт суралгаараа манлайлан суралцдаг тэргүүний шилдэг оюутнуудад тэтгэлэг олгосоор ирсэн. Ус аймгаас Ховд аймагт суралцж буй оюутан сурагчдын нийгмийн баталгааг дэмжих, сурах эдвэхийг дээшлүүлэх, амжилттай суралцах, тэмүүлэл бий болгох, эрдэм шинжилгээ судалгаа урлаг спорт олимпиадад үзүүлсэн амжилтыг нь үнэлэх, мөн зорилттой бүлгийн оюутнуудад дэмжлэг үзүүлэх, урамшуулах зорилгоор оюутны тэтгэлэгт хөтөлбөрийг 2017 оноос эхлэн хэрэгжүүлсэн бөгөөд Ховд аймагт суралцж буй 30 оюутанд батламж тэтгэлгийг гардууллаа. Уг тэтгэлгийн хүрээнд 3 жилийн хугацаанд 103 оюутанд 21 сая төгрөгийн тэтгэлэг олгогдсон. Оюутан залуустай санхүүгийн болоод оюуны томоохон дэмжлэг болоод байна. За Ус аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас баталсан төсвийн дагуу жил болгон орон нутгийн ихтэй сургууль суралцдаг оюутнуудад аймгийн засаг даргын тэтгэлгийг олгодог. За 2016 оноос хойш Ховд их сургуультай гэрээ байгуулж урлаг спорт сурлаг хөтөлбөрөөр тэргүүний шилдэг оюутнуудад аймгийн Ус аймгийн засаг даргын тэтгэлгийг олох ажил амжилттай зохион байгуулагдлаа. Бид нэр Ховд их сургуулийн болон Ховд коллежийн 120 оюутнаас 30 оюутанд аймгийн засаг даргын тэтгэлгийг олголоо. За Говьалтай аймгийн анагаах ухааны их сургуулийн 100 оюутны 25 оюутанд нь бас аймгийн засаг даргын тэтгэлгийг олголоо. За энэ тэтгэлэг бол одоо Ус аймгаас орон нутгийн ихтэй сургуулиудад суралцж байгаа оюутнуудынхаа сурлагын одоо идэвхжүүлэх, за мөн урлаг спортын тэргүүнийхээ оюутнуудыг бас урамшуулах ийм зорилготой. Тэгээд Ховд их сургууль, за тэгээд Говьалтай аймгийн анагаахын их сургуульд төгсөгчдийн 90 гаруй хувь нь бол төрж өссөн Ус аймагтай бусаж очиж ажилладаг. Тийм учраас аймгийн орон нутгаас бас орон нутгийнхаа ихтэй сургуулиуд сурч байгаа оюутнуудыг дэмжиж, эдгээр оюутнуудтайгаа уулзаж, засаг даргын нэрмж тэтгэлгийг гардуулж өглөө. Ус аймгаас Говьалтай аймагт суралцж буй 100 гаруй оюутнуудаас шилдэг 25 оюутанд энэ жил анхудаага тэтгэлэг олголоо. Энэхүү тэтгэлгийг сурагчдын нийгмийн баталгааг дэмжих, сурах эдвэхийг нь дээшлүүлэх, хичээл сурлаганд нь үзүүлсэн амжилтыг нь үнэлэх, урамшуулах зорилгоор олгосон юм. Энэхүү тэтгэлгийг гардуулснаар эмч, их орогч, сувилагч, нийт эмнэлгийн мэргэжлэр суралцж буй оюутнуудад цаашд нь сурах нөхцөлд нь үнэтэй хувь нэмэр болсныг тэтгэлэгт хамрагдсан оюутнууд хэлж байсан юм. Анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн Говьалтай аймаг дэх салбар анагаах ухааны сургуулийн манай Ус аймгаас нийт 110 гаруй оюутан суралцдаг. Яг энэ өдөр бол манай Ус аймгийн нийт оюутнуудын шинэ жил болж Ус аймгийн засаг дарга ноён Бат сайхан хүрэлцэн манай 100 оюутнаас сурлаг спорт, урлаг, нийгмийн ажил энэ үгдийг харж шилдэг 25 оюутанд нийт 8 сая төгрөгийн тэтгэлгүүд ажиллагаа гардууллаа. Энэ тэтгэлгийг өгснөөр Говьалтай анагаах сурч байгаа эмч, их хөрөгч, сувилагч нийт эмнэлгийн мэргэжлүүд маань цаашд сурлага ер нь бол сурах нөхцөлд нь бас их үнэтэй хувь нэмэр одоо оруулж байна. Тэгээд цаашид Ус нутгийнхаа ард түмэн энэ нутгийг өдөрдөн явж байгаа аймгийн засаг дарга намын газрын хамт олондоо Говьалтай аймгийн анагаахын сургуулийн нэрийн өмнөөс болон энэ сурч байгаа нийт оюутнуудын өмнөөс та бүхний ажил хөдөлмөр одоо өндрөөс өндөр амжилтыг хүсөөрөөё. Бид бүхний хичээл сурлага, урлаг спортын амжилтыг мөн хүндэлж тэтгэлэгт хамрагдуулсан засаг дарга Бат сайхан ахтаа бас баярлалаа талцнаа илэрхийлье. Миний хувьд болохоор урлаг спортоор бас баруун бусад улс аймагт болохоор тэмцээн уралдаанд явж энийг мөн харж хүндэтгэж үзэж тэтгэл хамрагдсанд нь маш их баяртай байна. За энэ тэтгэлэг авснараа болохоор бидний бас энэ сургуулийн төлбөрөөс авахулаад өөрсдийн хувийн амьдралд болохоор маш их хувь нэмэр болж байгаа.
Тийм учраас бид нэр энийг хүлээжтэй авч үзэж байна. Тэгээд бид нэр энэ тэтгэлгийнхаа мөнгөөр одоо сургалтынхаа төлбөртөө доороо шандвилж байна. Энэ тийм учраас цаашдаа жилүүдэд болохоор дахин тэтгэлгээ ингээд үргэлжлүүлэн явуулаасаа гэж хүсэж байна. Аймгийн засаг дарга 3 жилийн хугацаанд 103 оюутанд 21 сая төгрөгийн тэтгэлэг болгосон бөгөөд энэ жилийн 8 сая төгрөгийн тэтгэлэгт 55 оюутан хамрагдлаа. Дараагийн мэдээ. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны Увс аймаг дахь салбар хүнсгүүд аж ахуйн газар Ирвэстэй нутгийн ирээдүйд төсөлөх хамтран тогтвортой хөгжилд жижиг дунд үйлдвэрлэлийн үйлчлэгээ эрхлэгчдийн оролцоо хэлэлцүүлгийг зохион байгууллаа. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны Увс аймаг дахь салбар аймгийн хүнсгүүд аж ахуйн газар Ирвэстэй нутгийн ирээдүйд төслийн багийнх нь хамтран тогтвортой хөгжлийг хангахад жижиг дунд үйлдвэрлэлийн үйлчлэгээ эрхлэгчдийн оролцоо хэлэлцүүлгийг зохион байгууллаа. Тус хэлэлцүүлэгт 15 сумын үйлдвэрлэлийн үйлчлэгээ эрхлэгчдийн төлөөлөл оролцсон юм. Хэлэлцүүлгийн хүрээнд баялаг бүтээгчдийн өмнө тулгамдж буй асуудал цаашид жижиг дунд үйлдвэрлэлийн эрхлэгчдийг дэмжихэд сум орон нутгийн зүгээс ямар ажлыг санаачлан зохион байгуулалт зохих талаар сум орон нутгаа төлөөлөлд нэрсэн төлөөллүүдийн санал бодлыг сонсон цаашид төр засгийн бодлого шийдвэр төх тусгах саналыг гаргасан юм а. За тогтвортой хөгжлийг хангах үйлдвэрлэлийн үйлчлэгээ эрхлэгчдийн уулзалт зөвлөгөө эхэлж байна. Тэгээд өнөхөө үйл ажиллагааг одоо явуулснаар болохоор зэрэг мэдээж сумуудынхаа одоо бас сумаас бол оролцож байгаа. Тэгээд сумынхаа брэнд бүтээгдэхүүний үйлдвэрлэгчд маань бас энд оролцож байгаамаа. Одоо яг зөвхөн бүртгэлтэй манай гишүүн юу гэхтэл одоо энэ 200-аад бол холбооны гишүүд байдаг. Тэгээд одоо тоо гарахт бол хэцүү. Ер нь одоо бараг сүүлийн үед бол өрхөө үйлдвэрлэгчид бол ихсэн шүү дээ. Гэртээ үйлдвэрлэлээ явуулдаг бас компани анчаахан нэг зүйсгэн байгуулдаг. Тэгээд дурдвал нэлээд олон баялаг бүтээгчд байгаа л да. Яг сум орон нутгаас бол дэмжиж ажилладаг юм аа. Ер нь сум болгоно одоо баялаг бүтээгчдийн дэлгүүр гээд зарим сумууд бол гаргацсан байдаг шүү дээ. Тэгээд ер нь сум орон нутгаас бол дэмжиж ажиллаж байгаа юм аа. Тэгээд нэг суурн нэг бахархлын одоо хүрээнд бас үйл ажиллагаа болж байгаа. Тэгээд энэ бол одоо ноёдлон жил одоо зарласан аян юм байна. Тэгээ энэ аяны хүрээнд бас энэ ажил бас давхар явагдаж байгаа. Бас нэлээд ач холбогдолтой. Тэгээ нэг сумаас бол ер нь доотлол нь бол 5 хүмүүс оролцож байгаа шиг байна. Энэ байдлаар бол 14-5 сум оролцож байна. Одоо нэг суурь нэг бахархлын хүрээнд гээл ерөөсө сум болгоны төлөөлөл одоо сумын брэнд бүтээгдэхүүн төлөөллийг л оролцуулж байгаа. Бид нэр өдрөө эрхлэгчид одоо ямар асуудал тулгамдж байна. Тэрэгөө бас бид нэр бас нэгтгэж болон дээшээ уламжлах юм л ач холбогдолтой зөвлөж бодож байна. Яг манай энэ ажил болохоор зэрэг одоо хөтөлбөр аж ахуйн газар хамтран ажиллаж байгаа. Тэгээд дэлхийн байгаль хамгаалах сан Ирвэстэй нутгийн ирээдүйд төслөгсөн одоо төслийн одоо хамт олон бас хамтран зохион байгуулж оролцож байгаамаа бас ач холбогдол өгч. Тогтвортой хөгжлийг хангахад жижиг дунд үйлдвэрлэлийн үйлчлэгээ эрхлэгчдийн оролцоо хэлэлцүүлгийн үеэр сумын брэнд бүтээгдэхүүнээр үзэсгэлэн гаргасан юм. Сумын баялаг бүтээгчдийн өмнө тулгамдж буй асуудлын нэг хийсэн бүтээгдэхүүний зах зээлд борлуулах нөхцөл боломж байдаггүйг үйлдвэрлэлийн эрхлэгчдийн төлөөлөл хэлж байсан юм а. Би зүүн сумын ногоод горшоо гэдгээс төлөөлж зүүн суманд төлөөлж ирж энэ баялаг бүтээгдэхүүн дунд энэ зорилсон баяртай байна. Тэгээд бас жаахан 14-ийн цагаан нийтэйтэйгээр нэрээд бас энэ арт юмдаа самсуул шимшүүлээд ингээд харуулаад сав баглаа бодлого одоо голон чаарж байгаа учраас энэ ийм сав баглаа бодлоо бид нар бэлдээд авчихвал арт юм шүү савлаа гэдэг хайган тавиад өгөх юм бол амрал гэж бодож байна. Сав баглаа бодлого болон хөдөө гадруулах шаардлагатай байдаг. Тийм учраас сав баглаа бодлыг шаардж өгөх гэж байна. Энэ говьд бол нэг ариг зүүн дэх хүн хийж байгаа янз бүрийн юм хийж байгаа шүү дээ. Оосор чархийн янз бүрийн гар орол байна. Юм болгон байгаа хийгс мэтлээ гэсэн. Тэрээс бол энэ жил бол өөрийн гэсэн ажил төрөлтөд явуулах болсон гэдэг ингээд бид нэг 5 хүн гэснээр 2 хүн орж ирсэн. Тэгээд ийм танад оролцоод байж байна. Одоо сумд бол одоо яг ийм нэг бол одоо намраас сумда бас нэг ийм дохоо байгуулт явуулсан. Тэгээд бас бид нар байнгын аймагт өсөд шиг ингэж эхэлж байгаа усудаа бас урамшуулаад өгөхөстэй шангал урамшлах гэдэг би бас баярлж байна. Тэр бас одоо тийм учраас тэгээд дэмжиж авал арт юм бүгд тэгшим хийж өмнө нэлвч хийдэг юм нэлвч байх л гэж бодож байгаа хөө. Сүүлийн 15 жил мод үржүүлгийн компани мод үржүүлдэг манайх амьд байгаль Монгол Эко гэдэг компани байгаамаа. Тэгээд энэ удаагийн үжигслийн худалдаанд би өөрийнхөө бүтээгдэхүүн болох чачрагны шүүс 13 цайны хужир хатаасан чачрагны багц гаргаж ирсэн байгаа. Нэг юу ажин улаан умд мод үржүүлэлт 10 төрлийн мод үржүүлдэг байгаа юм.
Тэгээ мод үржүүлгээр Улаанбаатар хотод үзэсгэлэн худалдаанд байнга оролцдог. Сүүлийн 12-3 жил оролцож байгаа. Боломж байхгүй шүү дээ. Улаанбаатар хот хүртэл юм ачирэл явж байгаа шүү дээ бид нар. Тэгээ хотод очиод нэг үзэсгэлэн худалдаанд нэг 14 хоногийн үзэсгэлэн худалдаанд зогсож байгаа л тэгэл тэгж байгаа. Энэ зөвлөгөө нь бол сурталчилгаа жаахан муу байна л да. Одоо өнөөдөр гэхэд цөөхөн хүн ирсэн байна. Тэрнээс нэлээд олон телевизээр хараад байгаа сурталчилсан бол их хүн ирэх байх гэж бодож байна. Энэ удаагийн юунд их цөөхөн хүн л харагдаж байна. Хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнийг сурталчилдаг юу яадаг юу их муу байдаг штэ. Одоо бидний энэ кисэн бүтээгдэхүүн энэ баялаг бүтээгчд хийгээл яадаг кисэн юм цаашаа зардаг ууст үйлдвэрлэлүүдээр нэг авч тавьдаг эднэр. Тэгэл өөр тийм зарагчаар дэлгүүр хоршоо юу ч байхгүй шүү дээ. Бид нар ингээ баялаг бүтээгчдийн олон төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнээ үзэсгэлэн худалдаа ч юм уу зарах тийм нөхцөл боломжийг сайн бүрдүүлж өгмөр л байна. Тогтвортой хөгжлийг хангахад жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгийн эрхлэгчдийн оролцоо хилэлцүүлэх нь үйлдвэрлэл эрхлэгчдийн санал бодлыг төр засагт хүргэх, цаашлаад хоршоо үйлдвэрлэгчдийн өмнө тулгамдж буй асуудлыг шийдвэрлүүлэх нэг гарц гаргалгаа болж өгсөн юм а. Хөтөлбөр нийгмийн зөвшлийн 3 талтай үндэсний хороо хуралдаж хөтөлбөрийн хөлсний доод хэмжээг 2019-2020 онд үе шаттай нэмэгдүүлэхээр болсон байдаг. Хөтөлбөрийн хөлсний доод хэмжээ гэдэг нь тодорхой боловсрол тусгай мэргэжил үйл шаардах энгийн ажил гүйцэтгүүлсний цалин хөлсний хамгийн доод хэмжээ юм. Тэгвэл манай улсын хөтөлбөрийн хөлсний доод хэмжээ 1995 оноос хойш өөрчлөгдөн нэмэгдэж байгаа. Хөтөлбөрийн хөлсний доод хэмжээтэй холбоотой тоо мэдээллийг хүргэхэд хөтөлбөрийн хөлсний доод хэмжээг нэг цаг ажиллах үнэлгээгээр тооцож сараар тогтоосон байдаг. Тэгвэл 2011 онд хөтөлбөрийн хөлсний доод хэмжээ 140 мянган төгрөг буюу нэг цагийн үнэлгээ 835 төгрөг байсан бол 2017 оны 1-р сарын 1-ээс 2018 оны 12 дугаар сарын 31 хүртэл хөтөлбөрийн хөлсний доод хэмжээ 240 мянган төгрөг буюу нэг цагийн хөтөлбөрийн хөлсний үнэлгээ 1428 төгрөг байсан. Тэгвэл 2019 оны 1-р сарын 1-ээс хөтөлбөрийн хөлсний доод хэмжээ нэг цагийн 1904 төгрөг 76 мөнгө буюу сарын 320 мянган төгрөг болсон юм. Эх оны 1-р сарын 1-ээс хөтөлбөрийн хөлсний доод хэмжээ 420 мянган төгрөг буюу нэг цагийн ажил 2500 төгрөг болох юм. Ингэснээр хөтөлбөрийн хөлсний доод хэмжээгээр цалинжиж байгаа иргэдийн цалин 30 гаруй хувиар нэмэгдэж байгаа юм. Хуулийн дагуу 2 жил тутамд нэгээс доошгүй удаа хөтөлбөрийн хөлсний доод хэмжээг шинжилэн тогтоох ёстой байдаг. Манай улсад өнөөдрийн байдлаар нийгмийн даатгалын шимтгэл төлөлтийн тайланд хамрагдсан ажлагчдын 9.9% нь буюу 67.7 мянган ажлагчид хөтөлбөрийн хөлсний доод хэмжээ буюу 320 мянган төгрөг мөн үүнээс доод хэмжээгээр цалинжиж байна. Тэгвэл эдгээр хүмүүсийн сарын цалин эх онд 400 мянган төгрөг болж нэмэгдэж байгаа юм а. Бүгд найрамдах Хятад ард улсын Ордос хотод дэлхийн мэргэжлийн бүхий аврах шалгаруулах алтан бүс тэмцээн өнгөрсөн бямгарагт болж Монгол Улсын авраг Батцор төрүүлж аймгийн арслан Тэмүүлэн дэд барьж шалгарлаа. Тус тэмцээний зохион байгуулагч төрөв бүхийг 500 мянган юан буюу 20 орчим сая төгрөгөөр шагнасан юм. Анхудаа болсон уг барилдаанд Монгол бүгд найрамдах Хятад ард улс, Оросын холбооноос Америк нэгдсэн улсын бүгчүүд оролцсон юм. Манай улсаас улсын арслан бүрэн төгсөж содомдорж улсын арцах Баасанхүү хангаа золбоо тэрэгтэй 30 гаруй бүх хөрөлцөн очиж хүч үзжээ. Мэргэжлийн хяналтын ерөнхий газрын 18 тэгтэг 1286 дугаарын утсаар холбогдсон иргэд аж ахуйн нэгжид мэдээлэл зөвлөгөө өгч санал гомдлог хүлээн авдаг бөгөөд энэ оны эхнээс 12 дугаар сарын 6-ныг дуустал хугацаанд нийт 1920 дуудлага хүлээн авсан байна. Нийт дуудлагын 40.2% нь зөвлөмж зөвлөгөө өгсөн бол 6.8% нь мэргэжлийн хяналтын байгууллагын чиг үүрэгт хамааралгүй асуудлаар холбогдсон байна. Үлдсэн хэсгийг байгууллагын хаяг байршил, утасны дугаар болон санал гомдол өгсөн дуудлага эзэж байгаа бөгөөд дуудлагыг шуурхай хүлээн авч хологдох газар хэлтэс шилжүүлэн ажиллаж байна. Дараагийн мэдээ. Хоггүй цэвэрхэн Монгол аян амжилттай хэрэгжиж байна. Аймгийн хэмжээнд аяны хүрээнд бүх нийтийн цэвэрлэгээний ажлыг давхарцсан тоогоор 76 удаа зохион байгуулсан бөгөөд 1600 гаруй гад талбай хог хаягдлыг цэвэрлжээ.
Хоггүй цэвэрхэн Монгол аян хог хаягдлын тухай хуулийг бүс нутгийн хэмжээнд сурталчлах, хог хаягдлыг их үүсвэр дээр нь ангилах, үүсгэгч нь хариуцах, бохирдуулагч нь төлөх урамшууллын шинэ системийг хэрэгжүүлж хэвших, зөрчилд хариуцлага тооцох талаарх мэдээллийг иргэд олон нийтэд хүргэхээс гадна сар бүр тухайлсан сэдвийн хүрээнд явагдаж байгаа юм. Тус аян нь 2019 оны 8-р сарын 1-ээс 2020 оны 6-р сарын 1 хүртэл үргэлжлэн аяныг хэрэгжүүлэх жилийн ажлын төлөвлөгөөг байгаль салбар байгууллагууд болох Өвс нуурын айс савын Улсын тусгай хамгаалалтын газар нутгийн хамгаалтын захиргаа, Ханхөхийн нурууны тусгай хамгаалалтын газар нутгийн хамгаалтын захиргаа, Өвс нуур тис голын сав газрын захиргаа болон байгаль орчин аялал жуулчлалын газрын дарга нар хамтарч батлаад хэрэгжүүлэн ажиллаж байна. Хог ангилбал баялаг сэдвүүд ажлын хүрээнд төрийн байгууллагуудыг хогийн савтай болох уриалга гаргаж ажилласан байна. Уг ажлын хүрээнд өндөр хангас сумын төрийн байгууллагууд нэг загварын ангиллан ялгах зорилттой хогийн савтай болжээ. Байгаль орчин аялал жуулчлалын яамнаас хандлагын өөрчлөлийг багц ажлын хүрээнд хоггүй цэвэрхэн Монгол аяныг Монгол улсын хэмжээнд зарласан байгаа. Уг аян маань 2019 оны 8-р сарын 1-ээс 2020 оны 6-р сарын 1-ний хооронд үргэлжлэх байгаа. Аяны маань гол зорилго бол хог хаягдлын тухай хуулийг иргэд олон нийтэд сурталчлах, хог хаягдлыг их үүсвэр дээр нь ангиллан ялгах, мөн хог хаягдлын тухай хуулийн зөрчлөлийн талаар иргэдэд мэдээллийг хүргэх, тэгээд сар бүр тухайлсан сэдвийн хүрээнд ажлуудыг зохион байгуулахын зорилготой аян байгаа. Аяны хүрээнд хийж хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөөг байгаль орчны салбарын байгууллагуудыг оролцуулан нэгдсэн нэг төлөвлөгөө гаргаад ажиллаж байна. Юунд болохоор Өвс нуурын айс савын Улсын тусгай хамгаалалтын газар нутгийн хамгаалтын захиргаа, Өвс нуур тис голын сав газрын захиргаа, Ханхөхийн нурууны Улсын тусгай хамгаалалтын газрын хамгаалтын захиргаа, ингээд байгаль орчин аялал жуулчлалын газар гэсэн ийм салбарын байгууллагууд нэгдсэн төлөвлөгөө гаргаад төлөвлөгөөний дагуу бас тодорхой ажлуудыг зохион байгуулж явууллаа. За аяны маань гол онцлог нь бол сар бүр тухайлсан сэдвийн хүрээнд бас ажлуудыг зохион байгуулж хийх байгаа. 8-р сард бол хогоо цэвэрлэе гэсэн сэдвийн дор ажил зохион байгуулсан. За 9-р сард бүх нийтээрээ цэвэрлэгэнд нэгдэцгээе. 10-р сард хогийн савтай болцгоё. За 11-р сард холбол хог, ангилбал баялаг, 12-р сард үнсээ ил задгаа хаяхгүй байцгаая гэсэн ийм уриалгыг дэвшүүлж бас сар бүр төлөвлөгөөний дагуу ажлуудыг зохион байгуулж ширлээ. Аяны хүрээнд зохион байгуулагдсан ажлын талаар орон нутгийн телевизүүд болон орон нутгийн Facebook хаяг, за байгууллагын цахим маягаар бас иргэд олон нийтэд тухай бүр нь сурчилж ирсэн. За ингээд энэ аяны үр дүнд нийтдээ 1500 гаруй ширхэг гарын авлага боршуур хийж иргэдэд тараасан байна. Мөн хогоо цэвэрлэе бүх нийтийн цэвэрлэгэнд нэгдэцгээе аяны хүрээнд бол цэвэрлэгээний ажлуудыг зохион байгуулж ажилласан байгаа. Үүнд болохоор нийт эзэмшлийн 387.7 га талбайг цэвэрлэж 17.5 м куб шарилж 234 тонн хог хаягдлыг байгаль тархаас нь сэргийлж хогийг нэгдсэн цэгт хүргэж ажилласан байна. Уг цэвэрлэгээний ажилд 226 аж ахуй нэгж 177 албан байгууллага 4940 иргэн амрагдсан байна. Мөн тус аяны хүрээнд Улаан сумын 3 дугаар агийн орон сууцнуудын гадна ангиллан ялгах зорилттой хогийн бункер 30 ширхгийг байрлуулсан байна. Хог хаягдлын тухай хууль болон хог хаягдлыг ангиллан ялгах талаар сургалтыг төрийн байгууллагууд болон эко клубын сурагчид иргэн аж ахуйн нэгжүүдийг хамруулан 5 удаа зохион байгуулсан бөгөөд сургалтанд 300 гаруй хүн хамрагджээ. За 3 дугаар агийн иргэн манай аймгийн дээр хөгжлийн тоглоом салбарт энэ хогны савнууд өгсөнд бас их баярлж байна. Хоёр төрлийн үг хийсэн. Энэ үндэ бас одоо байнгын хийж байгаа бол энэ байрны үеинд бас цэгцтэй байдаг байхаа гэж бодож байна. Хүчнээр одоо энэ чинь бас нэлээд олон хогны сав тавьж өгч байгаа шүү дээ. Тэгээ одоо хогны савыг бас хоёр өөрөөр тавьсан юм байна. Би бас өөр бас байгааг учраас сайн мэдэхгүй байна. Гэхдээ бас байрны үеинд бол одоо бас цэгцтэй болж л байна гэж бодож байна. Цаас масаа хайраад байгаа энэ бас цэгцтэй хүүхдүүд бас тоглох талбайг бас барьж өгсөн учраас тэрэнд бас талхалт илэрхийлж байна. Бас хийсэн юмыг бас цэгцтэй байхын тулд бас зүтгэн нэг хэсэг хийгээд нэг хэсгийг нурааж цуцаад байх юм бол бас хэцүү шүү дээ, тийм ээ.
Тийм учраас энэ бас хүүхдүүд бас их эцэг нь бас хүүхдүүдэд бас хэлж өгөх байгаалгүй дээ. Нийтийн цэвэрлэгээ бол их явж байна. Бас энэ чинь цас үеийн халтрага гулгаагийн бас яхан энэ зам гаргаж өгч яана гэдэг чинь бас их юм хийж яана л да. Халамжийн тавиас энэ чинь хавар зөвлөгөө тий. Байгаль хавлага зөвлөгөө өгч явж байгаа тий. Хамгийн гол нь орчин тойронд л цэвэр сэмтгэр байх л энэ байрны хүмүүс одоо шалтгааллах байх гэж бодож байна. Хоггүй цэвэрхэн Монгол аяны хүрээнд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар агаар орчны бохирдлыг бууруулахад дэмжлэг үзүүлэх 250 сая төгрөгийн ажил хийгдэж, улаан умсмын хуучин болон шинэ хогийн цэгүүдийг хог хаягдлыг нь цэвэрлэх, төрж бушлах, далан хийх, тэмдэгжүүлэх, хашаажуулах, камержуулах томоохон ажлыг хийсэн. Мөн увшаарын хуучин хогийн цэгийн 105 га талбайд тархсан хог хаягдлыг бүрэн цэвэрлэж 3.5 га болгож багасгасан. Дахин хог асхаас сэргийлж 2000 м үртэг хамгаалтын далан хийсэн, мөн камержуулах, тэмдэгжүүлэх ажлыг хийсэн байна. Одоо ашиглаж буй адарганы төвлөрсөн хогийн цэгийн 17.5 гадна тархсан хог хаягдлыг төрж дарж бушлах ажлыг хийхээс гадна 1100 м газрыг хашаажуулах ажлыг хийсэн байна. Мөн тэмдэгжүүлэлт, камержуулалтын ажлыг хийсэн бөгөөд энэ нь цаашид хогийн цэгийн үйл ажиллагаа хяналттай болж иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөл сайжирч байна. Мөн тус аяны хүрээнд нийтийн эзэмшлийн талбайд 50 ширхэг хогийн сав, 50 ширхэг сандал байршуулах ажлыг хийсэн. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр улаан гомх, өмнө говь, зүүн говь зэрэг сумууд хог хаягдлын төвлөрсөн цэгийн талбайг хумих багасгах ажлыг зохион байгуулан ажиллажээ. За, байгаль орчны яамнаас арлах цоггүй цэвэрхийн Монгол аяны хүрээнд манай бол бас хэдийдэн ажиллагааг бол хэрэгжүүлж ажилласан байгаа. Юунд ихний ажил бол увшарын 105 газрын бол тархсан хогийг бол бүхэлдэн дарж утгаалдаж булчилсан. За өмнө нь бол 2 км орчим газрыг бол хамгаалтын зовоон татаж бас хяналтын камержуулсан байгаа. Ингэснээр бол дахиж иргэд бол тэнд хогийг хаяхгүй бас хогийн цэг үүсэхгүй болох байдлыг бас үрдсэн сэргийл хийсэн байгаа. Мөн бас одоо ашиглагдж байгаа адарны хогийн цэг, нэг цогийн цэгийг бас мөн хашаажуулж хамгаалсан, бас камержуулж хяналтанд авсан байгаа. Ингэснээр бол дахиж хог ил задгаа хог хаягдлыг үүсэхгүй байдлыг бас хамгаалсан. Мөн бас аяны хүрээнд нийтийн байрнуудын гадна бол Английн алгах зориулалттай хогийн савыг байршуулсан байгаа. Ингэснээр бол иргэд бол хуунцэр сав, пластмастик сав болон бусад хог хаягдлыг соёрын алгаж ангилж хогийн савнд хийх ёстой. Ингэснээр бол хогоо бол бид нар бол дахин боловсруулах ийм боломжтой болж байгаамаа. За мөн нийтийн гудамж талбайд нийт 50 жижиг хогийн сав тавигдах юм. За гудамж талбайд зорчиж байгаа, явж байгаа иргэд маань тухайн хогийн савнд бас хогоос хийх бас ийм боломжоос бүрдүүлж ажилласан. За хандлагын өөрчлөлт аяны хүрээнд бас энэ сэдвийн хүрээнд бол бид бүхэн за одоо Увс аймгийн хэмжээнд улаан гомь сумын хэмжээнд нийтдээ 31,000 иргэдтэй, юунээс бол 10 гаруй мянган иргэдийг бол ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүд эзэлдэг. Одоо ингээд хичээлийн жил ихсэн толгойд бол ер нь их гудамж талбайд зөв зохистой явах байдлыг бол ер нь нийтийг хамарсан хүмүүс нь бол ер нь сурагчид гэж би ойлгож байгаа. Тэгээд энэ хүрээнд бол сурагчдад тань мэдвэл хогийн савнд хийх, хог нь байгальд ямар сөрөг нөлөөтэй гэдэг танилцуулгыг бас тухайн сургуулиуд дээр очиж бас хүүхдүүдэд таниулах тал дээр бол ийм сургалт нэг өдрийн арга хэмжээг бол хүүхдүүдэд үйлчлүүлсэн байгаа. Энэ нь бол хүүхдийг бол хогийн савнд хийж хэвсцгээ, хогоо битгий задгаа хаяаж, хог байгальд дэлхийд ямар сөрөг нөлөөтэй гэдгийг бүгднийг боршуу маркет хараад нийтдээ 3-4 сургууль дээр ажилласан байгаа. За нэгдүгээрт бол байгаль орчиндөө маш их ээлтэй болсон, эерэг хандлагатай байгаль орчин бохирдохоос үрдсэн сэргийлж чадсан. За хоёрдугаарт хот маань маш их цэвэр сэмцгэр болж байгаа. Ер нь ингээд цаашдаас ард иргэдийн хүмүүсийн хүмсэр бас хогоо битгий задгаа хогийн савнд хийж хэвсцгээ гэдэг уриалгууд нь маш их хүмүүст хүрч ажиллаж байгаа. Ингэснээр бол хот маань цэвэрхэн цэмцгэр болж байгаа. Бас хоёрдугаарт хогоо бид нэр Английн алгадаг болж байгаа. Хогийг бол бас зах зээлд бас худалдан авах, борлуулахад бас ашиглаж байгаа хогоо. Хоггүй цэвэрхэн Монгол аяны хүрээнд 1500 гаруй гарын авлага боршуур гаргаж иргэдэд хүргэсэн байна. Хогоо цэвэрлэлийн бүх нийтийн цэвэрлэгээний ажлын хүрээнд нийтийн эзэмшлийн 387.7 га талбайг цэвэрлэж 17.5 м шарилж 234 тонн хог хаягдлыг байгальд тархаас нь сэргийлж нэгдсэн хогийн цэгт хүргэж ажилласан байна. Уг арга хэмжээнд 226 аж ахуйн нэгж 177 байгууллага
4940 иргэн оролцсон байна. Мөн усан сан бүхий газрын цэвэрлэгээний ажлыг 2 удаа зохион байгуулж 11.1 тонн хог хаягдлыг цэвэрлж нэгдсэн цэгт хүргэж ажилласан байна. Уг ажилд 32 байгууллага 442 ажилт нь оролцсон байна. Мөн аймгийн хэмжээнд бүх нийтийн цэвэрлэгээний ажлыг давхарцсан тоогоор 76 удаа зохион байгуулсан бөгөөд цэвэрлэгээнд давхарцсан тоогоор 562 аж ахуйн нэгж байгууллага 7800 гаруй иргэн оролцож 1600 гатал бан хог хаягдлыг цэвэрлэж 26.9 тонн хог хаягдлыг хогийн төвлөрөх цэгт хүргэж ажиллажээ. MBC News мэдээллийн хөтөлбөр бизнес мэдээгээр үргэлжлэж байна. Энэ удаагийн бизнес мэдээгээр next худалдааны төвийг онцолж байна. Тэгэхээр next худалдааны төв шинжил болж байгаатай холбогдуулан шинжилгээний урамшуул зарласан байгаа. Тэгэхээр ямар урамшуул зарлаад байгаа талаар Ус аймаг дэх next худалдааны төвийн салбарын менежер Баяр Төгс та бүхэнд танилцуулах гэж байна. За next electronics жил болгон шинжилгээ урамшуул худалдаа зарладаг байгаа. Энэ жилийн урамшуул худалдааны онцлог юугаараа давуу талтай гэх юм бол маш олон төрлийн биелэг урамшуултаагаар бас давуу талтай байгаа. Жишээлх юм бол 400 мянган төгрөгөөс дээш худалдаа авалт хийгээд бүх хэрэглэгчид маань үнийн дүнгээс хамаарсан бэлгийн урамшуултайгаа нэмэлт мөн 400 мянган төгрөг тутамд суглаа авч супер автомашины 100% цахилгаан эко тийм автомашины эзэн болох боломжтой байна. Гэх мэтчлэн маш олон төрлийн урамшууллууд байгаа. Урамшуул маань бас хэдийн хугацаанд үргэлжлэх юм бол энэ талаар. За манай шинжилгээ урамшуулт худалдаа маань 12 сарын 31-ний хүртэл үргэлжлэнэ. Урамшуулт худалдааны үеэр бүх банкны лизингийн үйлчилгээнд хамрагдах боломжтой байгаа. Ямар нэгэн урьдчилгаа шаардлагагүй. За тэгэхээр next худалдааны төв нь бол шинжилгээний баярыг тохиолдуулна. Урамшуултаа суглаатаа худалдааг бол зарласан байгаа. За тэгэхээр бас онцлог бараануудаас танилцуулбал тийм ээ. Тэгээ манай шинжилгээний урамшуулт худалдааны үеэр жишээ нь 7 кг-ийн багт амжтай бүрэн автомат угаалгын машин 800 мянган төгрөгөөс ердөө 549 мянган зоолж хямдарсан байгаа. Энэ нь одоо хагас автомат угаалгын машинээр бүрэн автомат угаалгын машин авах боломжтой гэсэн үг. Мөн хоёр хаалгатай хөргөгч 650 мянгаас ердөө 499 мянган зоолсон. Мөн манайх электрон бараанаас гадна бүх төрлийн тавилга оруулж ирдэг байгаа. Ханын байрны зөрүүлэлттэй ханы систем ердөө 299 мянган гэх мэт гайхмар үнийн урамшууллуудыг шинжилгээр бас усчууд та бүхэндээ бэлэг болгон барьж байна. Дэлхийн тэргүүлэгч брендийг худалдаалдаг Next Electronics дэлгүүр шинжилгээ урамшууллаа 12 дугаар сарын 31-нд дуустал зарлаад байна. Урамшуулалт худалдааны үеэр 400 мянган төгрөгөөс дээш худалдааны авалт хийсэн хэрэглэгчдтэй үнийн дүнгээс нь хамаарна олон бэлгийг бариад байгаа юм. Мөн 400 мянган төгрөгийн худалдааны авалт бүрдээ суглаж 100% цахилгаан судлын автомашины эзэн болох боломжийг Next-тэй хамт олон танд олгож байна. Урамшуулалтаа суглаатаа худалдааны үеэр бүх банкны лизэнд хамрагдах боломжтой.